За Иохан 15 дугаар бүлэг 1-ээс 8 хүртэл хамт харцгаая. Эндээс эзэн бидэнд өгч байгаа нэг үслийг хамт авахыг хүсэж байна. Энэ үг нь Есүс Христ үхсэн өдөрт хэлсэн үг шүү дээ. Юдэчуудын календар харах юм бол Есүс дээгүр өнгөрөх баярын өдөрт үхсэн бөгөөд тэр өдөрт Есүс хэлсэн үг байна. Өнөөдөр бид хэрэглэж байгаа календар дагуу харах юм бол Есүс нас барахны өмнөх шүн Шабинарт хэрсэн үг юм. Ямарсан Есүс нас барахны өмнө бараг хамгийн сүүлийн цаг үед Шабинарт үлдээсэн үг гэргийг бид оолгох хэрэгтэй. Йохан 10 дугаар бүлгийг бид 3 хэсгээр хуваах боломжтой. 1-ээс 18 хүртэл усан үжимэн мод буюу мочир гэсэн сүйрлийн үгийг хэлсэн байгаа. Дараа 9-ээс 17 хүртэл хуйл буюу хайрын тухай хэлсэн байгаа. Дараа 15 дугаар бүлэг 18-аас 16 дугаар бүлэг 4 хүртэл ертөнч Есүст итгэдэг хүмүүсийг үзэн ядах болно гэж хэлсэн байна. За өнөөдөр бол 1-ээс 8 хүртэл Есүс усан үжимийн мод буюу мочир тухай зүйрлэн хэлсэн үгийн тухай хамт сурцгаая. 1-р ишлэлдэр Есүс ингэж хэлсэн байгаа. Би бол усан үжимийн жинхэнэ мод, эцэгмийн усан үжим тарьяалагч билээ. Шабинарын энэ үгийг шууд оолгосон. Юу нэг бид нар бүгд энэ үгийг сайн оолгодоггүй шүү дээ тийм ээ. Юу нь тухай ярьж байгаа болов уу гэд. Харин Шабинар нь шууд оолгосон бөгөөд ер нь Израильчууд нь энэ үгийг шууд оолгодог. Яг нэг бүр тэд нар бол хуучин гэрээ мэддэггүй учраас. Хуучин гэрээ унших юм бол хэдэн удаа усан үжимийн мод тухай мөн тарьяалагч тухай хэлсэн байгаа. Усан үжимийн мод гэх юм бол Израильчууд юм. Мөн тарьяалагч гэх юм бол Бурхан шүү дээ. Дуулалт 80 дугаар бүлэг мөн Исая 5 дугаар бүлэг дээр харах юм бол Бурхан Египетээс хамгийн сайн усан үжимийн муудыг авч Ханаан нутагт суулгасан гэж ярьдаг. Гэхдээ тэр усан үжимийн мууднаас ерөөс үр жимс гардаггүй, муу үр жимс ил гаргажээ гэд ярьж байгаа. Энэ муудыг Египетээс авчирсан, тэгээд Ханаанд суулгасан тарьяалагч юм бол Бурхан юм. Эцэг Египетэд жарцмэд амьдэрсэн Израильчуудыг авчирсан шүү дээ. Тэгээд Ханаан газар руу уудирдсан. Бурхан Израильчуудыг хамгийн үнчэнтэй, хамгийн гоё усан үзмөрөө бүтээсэн гэсэн үг. Тэгээд тэрийг Египетээс гаргаад Ханаан нутагт суулгасан байна. Гэхдээ Израильчууд маань Бурханы үгэнд ороогүй. Тэгээд муу үр жимс ил ургадаг байсан. Есүс өнөөдөр хэлсэн үг нь арай өөр байна. Бурхан бол усан үжим тарьяалагч гэсэн зүйл маань атлаа. Гэхдээ Есүс бол усан үжимийн жинхэнэ мод гэж хэлсэн байна. Та нар бол Израильчууд буюу бүх үндэснүүд бол мөчрүүд гэж хэлсэн байна. Ийм мөчрөөд усан үжимд холбогдох юм бол үр жимстэй болох хотно гэж хэлсэн. Дахныг бол жинхэнэ усан үжимийн мод болсон Есүсээр дамжуулаад бид усан үжимийн мод болоод үр жимсийг ургуулж чадна гэсэн үг шүү дээ. Хоёрдугаар ишлэлдэр Есүс ингэж хэлсэн байгаа. Миний дотор байг чи жимс ургуулдаггүй мөчр бүрийг тэр аавч хаяна. Жимс ургуулдаг мөчр бүрийг их жимстэй болгохын тулд тэр таарж арчилдаг. Илүү олон үр жимстэй болгохын тулд хэрэггүй мөчрүүдийг таарж ажилтдаг гэж хэлсэн байна. Ер нь усан үжимийн мод тарсны дараа нэг жил гаруй өнгөрөх юм бол олон мөчрүүд гарна. Гэхдээ тэр мөчрүүдийг тэр чигээрээ үлдэхгүй хэрэггүй юмнуудыг таарж хаяна. Тэгэхгүй юм бол одон мөчрүүдтэй тэгээд энд тэнд усан үжим ургах болно. Гэхдээ тэр усан үжим маань маш жижигэн хэмжээний усан үжим ургах болно. Яг нэг бол олон мөчрүүд байгаа болохоор. Гэхдээ тэр хэрэггүй мөчрүүдийг таарж сул байгаа муудсан мөчрүүдийг таарж арчлах юм бол байгаа мөчрөөс том том усан үжимийн үр жимс ургах боломжтой. Тэгээд дараа жил болгон тарьяач маань тэр усан үжимийн мөчрүүдийг янзлдаг. Сүнсний хувьд чи атлан, атл хүмүүс, атл сургаалтыг сонсож, атл халамжилтыг авч амьдэрдэг. Гэхдээ зарим нь одон үр жимсийг ургуулдаг хүн ч байгаа. Бурханы үгэнд ордог, уудирдаг чинь үгэнд маш дуулгартай ордог, итгэмжтэй, мөн эзэнд сайн үйлчлдэг, хүмүүст сайн үйлчлдэг, сайн мэрэ түгээдэг, хүмүүсийг дахалдуулдаг, дахалтгчдыг бий болгодог. Гэхдээ зарим хүмүүс маань атил сургаалыг сонсон, халамжтыг авсан харин ямар үржимс байхгүй, үгэнд ордоггүй, бүдүүлэг зан гаргадаг,
махан биеийн хүүхдийн хувьд ч ялгаагүй. Атлан халамжилтыг авсан харин зарим хүүхдүүд маань гой гой үр жимсийг ургуулдаг. Гэхдээ зарим хүүхдүүд маань ямар ч үр жимс ургуулдаггүй хүүхдэж байдаг. Та тэр хүний сүнсний аав, хонцон пастор эсвэл махан биеийн аав ээж байх юм бол айл хүүхдийн төлөө илүү хоронг ургуулд хийх вэ. Та усан үзмийн тариачин байх юм бол айл мөчрөдний төлөө илүү хоронг ургуулд хийх юм бэ. Алдыг үлдээж, алдыг таарих вэ. Мэдээж олон үр жимээс ургуулдаг мөчр ил үлдэн мөн тэр хүүхдүүдэд хоронг ургуулд хийх болно. Би далаанд зүйрлэлийн үгээр дамжуулаад сонсон мэдж байгаа шиг Есүс илүү итгэмжтэй, илүү их хэмжээгээрээ үлдээдэг, гаргадаг хүнд илүү далаандыг өгсөн шүү дээ. Гэхдээ ерөөсөө ургуулдаггүй тэр мөчрүүдийг таарих болно. Искариот Юдас Есүсийн шавь байсан, 12:1 байсан. Гэхдээ ямар ч үр жимс ургуулж чаддаггүй байсан. Дахин хэлэх бол Есүс Христийг үгүйс гэсэн. Есүсийг ургасан шүү дээ. Дараа 3-8 хүртэл унших юм бол яавал олон үр жимстэй болох боломжтой вэ тухай хэлсэн байна. Есүс хэлсэн шүү дээ. Надад холбогдох юм бол олон үр жимстэй болох болно. Надад холбогдох юм бол үр жимсийг ургах болно гэж хэлсэн. 3-8-ийг харах уу? Миний хэлсэн үгнээс болж та нар хэдийн цэвэр болжээ. Тийм ээ, Есүс шавь нарын хөлийг угааж өгөхдө хэлсэн шүү дээ. Петр бүтэн биеийг угааж өгөөч гэсэн. Гэхдээ Есүс би та нарыг угаасан, айлд нь угаасан. Би та нарын гэмтрэлийг ууж хэлсэн. Зөвхөн хөлийг угаавал болно гэж хэлсэн. Тийм болохоор Есүс хэлсэн байгаа. Та нар хэдийн цэвэр болжээ. Есүс тэдний төлөө загамай дээрээ нас барсан учраас. Дөрөв дээрээ миний дотор байх түн би чи та нарын дотор байна. Усан үчмийн модонд холбогдохгүй юм бол мөчр өөрөөсөө жимс ургуулж чадахгүй. Адил хэрвээ та нар миний дотор байхгүй юм бол тийм байх болно. Би бол усан үчмийн мод, та нар бол мөчрүүд. Хүн миний дотор байж би мөн түүний дотор байвал тэр хүн их жимс ургуулна. Учир нь надаасаа салангит байвал та нар юу ч хийж чадахгүй. Хэрвээ хин нэг нь миний дотор байхгүй юм бол мөчрмэд хайгтаж ухаарна. Хүмүүс тэдгээр мөчрүүдийг түүж галд хаяад шатна. Хэрвээ та нар миний дотор миний үгс та нарын дотор байвал та нар юу хүснээгүй. Тэгвэл та нарын төлөө биелэх бодно. Та нарын их жимс ургуулснараа эцэг минь айдар шуулгад нь энэ хүү та нар миний шавь нар байх болно гэж хэлсэн. Надад холбогдох юм бол үр жимсийг ургуулж чадна. Тэгээд та нарын их жимс ургуулснараа эцэг минь айдар шуулгад нь гэж хэлсэн. Ямар ч үр жимсийг ургуулж чаддгүй шалтгаан нь юу байгаа вэ? Усан үжимийн модонд холбогдоогүй учраас. Салсан учраас ерөөсөө үр жимсийг ургуулж чадахгүй гэж хэлсэн байна. Ердөнч нь хүмүүс маань ингэж хэлдэг. Амжилтанд хүрэхийн тулд их ажиллах хэрэгтэй, их сурах хэрэгтэй, сайн сурах хэрэгтэй, толгой сайтай байх хэрэгтэй, мөнгөтэй байх хэрэгтэй. Гэхдээ Есүс бол тэгэж яриагүй. Есүс юу гэж хэлсэн бilé? Миний дотор байх тун надад холбоотой байгаарэ гэж хэлсэн байна. Есүсийг зөөрөх юм бол бид үр жимсийг ургуулж чадна гэж. Би Жон хоби Есүст найдах хэрэгтэй. Есүсийг зуурах хэрэгтэй. Эмдэрч нөө бид ямар нэгэн асуудал гарсан үед ил Есүсийг хайдаг биш. Асуудал байсан ч, байгаагүй байсан ч, байнга Есүсийг зуураад, Есүст холбогдож, Есүс дотор амьдрах хэрэгтэй гэж хэлдэг. Ганцаараа шийтгэхгүй. Байнга Есүсээс асууж, тэгэхэд Есүст найдаж, Есүст итгэж амьдрах хэрэгтэй гэж хэлдэг. Тэгхийн тулд бид байнга залбирах хэрэгтэй. Мөн эзний үгээр амьдрах хэрэгтэй. Та нар миний дотор байвал тэр хүн их жимс ургуулна гэж хэлсэн. Та нар миний дотор байвал гэвэл юу гэсэн үг вэ? Та нар байнга миний дотор миний үгийг сонсох юм бол эзэнтэй ярилцах юм бол гэсэн утгатай юм. Байнга эзэнтэй хамт байдаг, эзний сонсдог, эзэнтэй ярилдаг, эзэнтэй ярилцдаг гэсэн үг шүү дээ. Дараа эзэн хэлсэн байгаа. Миний үг таны дотор байвал гэж хэлсэн. Эзний үг юу байгаа вэ? Библ юм. Миний үг та нар дотор байвал олон үр жимс ургуулна гэж хэлсэн. Юу гэсэн үг вэ? Бид эзний үгээрээ амьдрах юм бол олон үр жимсийг ургуул чадна гэсэн. Эзний үгээрээ амьдрах хэрэгтэй. Зүгээр чимээгүй цаг хийсэн, би Библ уншсан үг юм аа. Эзний үгээрээ амьдрах хэрэгтэй. Эзний үгээрээ амьдрэн гэж юу гэсэн үг вэ? Эзний үгийг уншиж, тунгаан бодож, мөн тэр үгийн дагуу хэрэгжүүлж
Sasha, тэр үгийг бусдад зааж, нөгөө хүн ч гэсэн тэр үгээр амьдрахын тулд хийцэх хэрэгтэй юм. Нөгөө хүн ч гэсэн эзний үгээр амьдрахын тулд бид туслах хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Тийм болохоор Есүс гэрээс үг мяагаараа Тэнгэр рүү гарахны өмнө хамгийн сүүл үлдээс үг ингэж ирсэн шүү дээ. Иймээс яавч бүх үндэснийг дагалдагч болгох түн эж өхөө Арийн сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээж миний та нарт тушаасан бүгдийг сахин биелүүлэхийг тэдэнд заа гэж ирсэн байна. Есүс тушаасан бүгдийг бид сахин биелүүлэх хэрэгтэй бөгөөд тэдэнд зааж тэдэнд нар ч гэсэн сахиж биелүүлэхийн тулд туслаарэ гэсэн үг шүү дээ. Ингэж амьдрахдаа бид эзний үгээр амьдарч байна. Эзний үг миний дотор байна гэсэн үг юм. Зүгээр тоологоор эзний үгийг сайн чэйжилсэн юм уу? Эсвэл мэддэг зүйл биш юм. Эзний үгээр амьдрын мөн бусдад чааж тэд нар ч гэсэн эзний тушаасан бүгдийг сахин биелүүлж чаддаг зүйл. За, та бол ямар байна? Таны дотор эзний үг байгаа юу? Та эзний үгээр амьдарч байна уу? Та бурхантай ярилцлан амьдарч байна уу? Та Есүст холбогдсон уу? Одоо 100% Есүсийг зурсан байна уу? Хаяа хаяа өөрийн мөнгийг зурж, ямар нэг боломжийг зурж, ерөөсө боломжгүй байгаа үед Есүсийг зурж байгаа хүн байгаа юу? Өглөө босонгоо чимээгүй чаг хийж залбирч байгаа гэд хангалуун биш юм. Үгээр амьдрахын чухал шүү дээ. Мэдээж өглөө босоо чимээгүй чаг хийж залбирах зүйлч гэсэн цухал гэхдээ хангалуун биш юм. Эзний үгээр амьдрах хэрэгтэй. Миний үйлс тэр чигээрээ эзний үг байх хэрэгтэй. Миний амьсгал тэр чигээрээ залбирал байвал бүр сайн юм. Хайртай хүмүүсээ, би өнөр Есүс өдрө байх эсийг тунгаан бодож үзэх хэрэгтэй. Эзний үгэндээ ерөөс ордоггүй бүдүүлэг зан гаргаад дураараа хийж байгаа зүйл байна уугүй юу гэдгийг ашиглах хэрэгтэй. Тохолгойгоор Есүсийг сайн мэдж байгаа харин ээ, тэр үгийг сайн мэдж байгаа харин ээ, тэр үгээрээ амьдрахгүй тойрд байна уугүй юу гэдгийг ашиглах хэрэгтэй. Өглөө босоод хамгийн түрүүдэд юу хийж байгаа болов уу гэд ашиглаж үзэх хэрэгтэй. Интернет, мэйл шалгах, мессеж ирсэн үгүй гэдгийг шалгадаг, гар утасыг хардаг. Ийм ажил хийхний өмнө эзний өмнө зогсож, эзэнтэй ярилцаж, эзнээс сонсож, эзнийг альдршуулах юм бол, эзний үгийг сонсох юм бол Бурханы сүр жавхлан бидний амьдрал дотор орших бол Бурханы төсөлгөө миний дотор бүн ирэх бол. Тэгэд хүмүүст уулж хүмүүст хонжлохдоо эзний үгийг дамжуулж чадна. Эзэн ярихыг хүсэж байгаа зүйлийг бид ярих боломжтой юм. Бурханы үйлчлэл тэр чигээрээ баяр хөөртэй болох болно, мөн амарх болох болно. Мөн Есүст холбогдох юм бол, миний дотор байх юм бол, мөн миний үг таны дотор байх юм бол надаас хүснэ. Юу байсан ч гойгтун гэж хэлсэн. Тэгэх юм бол Бурхан өгнө гэж хэлсэн. Хайртай хүмүүсээ, байнга Есүс дотор байж Есүст холбогдож, Есүс таны дотор байж, Есүсийн үг таны дотор байж, эзний үгээр амьдрасыг хэмээн ерөөж байна.